янзангийн төрснөдлөөс бид хамтдаа юм эхэллээ. Хөдөө жирийн ард иргэдийн амьдрал ямар байгааг эрх баригчдад харуулж шийдвэр гарах төвчний гарц хайж байна. Харин иргэдийн хувьд сонгуулийн тухай хуулинд анхаарал хандуулж мөн тэтгэвэр тэтгэмж нэмэх боломж байгаа эсэх тухайд сангийн сайдаас илүүтэй лавлж. Монгол Ардын намын гинсэг Мөнх Батар ахлуулсан 10 гишүүн Архан аймагт ажиллалаа. Өнгөрсөн сард удирдах ажилтны улсын зөвлөгөөнтэйгээ хамт албан ёсны нээлтээ хийж хэрхэн яаж ажиллах үүрэг чиглэлийг нь Сум орон нутгийн нийслэлийн намын хорооных удирдлагуудад өгсөн бид хамтдаа Аян Зарангай аймгийн иргэд сонгогчдод хүрч тэдэнтэй уулзсан санал бодлыг нь сонслоо. Монгол улсынхаа өрх бүр иргэн бүрт хүрч ажиллах зорилготой аяны Арангай аймагт ажилласан бүрэлдэхүүнд Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Мөнх Хотаас гадна за бүлгийн дарга Бямцагт улсын хурлын гишүүн Лүндэ Жанцсан Батбол Содэглэг Эрдэнэ Нот Оюун Хорол Номтой хоёр за Улуурхайн Дэдсайд Тэмүүл нар ажиллаж аймгийн төвөөс гадна Сумбагийн иргэдтэй уулзаж төр төргөх дуу хоолойг сонсчээ. Зорн нутгийн иргэдэл гэхээр талх бутааны үн ярьж өөрсдийн зовлонгоо тоочлог гэж харах цаг ард үлдсэн байна. Харин цэсэргээрээ улс их орныхоо ирээдүй хөгжил хууль тогтоомжтой холбоотой зүйлүүд дээр маш өндөр ач холбогдол өгч нухацтай анхаарал хандуулдаг болсон байна. 3 сая иргэнийг төлөөж 20 хүн хууль баталдаг байдлыг ч хүртэл шүмжилж байгаагаа тед уулзалтын үеэр хэлж байла. Шудраг ёс гэдэг юм адагсан. За хууль батна. 16 гишүүний 46 суулжаад болсон нөхцөлөө зовлонтой гадаад явж байгаад 46 хүн суулжаад хууль баталдаг. 46 хүний одоо нэг 51% нь гаруйлал баталчихвал өнөө 76-гийн 51% батлах систем чинь 50 хүний одоо юуны 50% бодлоо зэрэг дөрөв хаасны нэг нь батлчихжээ гэсэн үг. Ингэж хууль батлах бол одоо өөртөө хууль гарахгүй. Хүн нэг төрийн хоёр ахмад хүн одоо ямар нэг аргаар мөнхөлж учраас нэг нь ямар нэг аргаар одоо хорлоо гэж үсгэд нөгөөд нь нэг жил чуул хоёр жил чуул тэтгэврийн өгчгөнө гэд нэг юм яриад байсан. Тэрийг сонсон ахмадуд их баярлаад байсан. Тэгтээ нам болчихсон. Иймэрхүү аргаар хүнийг бас зарим нэг юм ингээд тосоож аргалж аргын ингэж болж хуурдгийг гэвэл бодвол таармаар юм шиг санагдаад байгаамаа. Сонгуулийн хуулийг үл эрдээ их учир нэстэй баталж игээрээ. Тэгээд жинхэн 76 ч байдг юм уу 16 ч байдг юм уу хүн болгоноор сандыг нахуулж тооцоол болгож игээрээ гэсэн нэг юм санал байна. Мөн намын чагсалтаар улсын хурлд сонгодог байдлыг таашахгүй байгаагаа иргэд хэлсэн. За төлөөлөл болгож илгээж байгаа хүнээ мэдэрч тэмтэрч өөрсдөө сонгодог байх нь хамгийн зөв зарчим гэсэн байр суурьтай байгаа юм байна. За энэ мэт сонгуулийн тухай хуулийн дээр иргэд өөрсдийн бодол санаа хэллээ. За Арангай аймагт ажилласан Монгол Ардын намын гишүүд ч намынхаа байр суурийг иргэдэд хэлсэн юм. Манай намын барьж байгаа байр суурь бол хүний төлөө ямар ч байсан санал өгдөг л одоо шуухай байна уу, дугуйлдаг байна уу, тийм үү? Бөгөлдөг байна уу хүний төлөө өгдөг дээр л одоо хатуу байна. Тийм ч учраас бүр аргаа барахтаа л ард түмний санал асуулга явуулъя л гэж байгаа байна. Уул нь ард түмний санал асуулга явуухгүйгээр ойлгомжтой байгаамаа. Мөнгө санг өрөхгүйгээр. Одоо энийг ойлгоцвол хүний төлөө санал өгдөг л болый гэдгийг л намууд одоо ойлгох цаг болсон. Гэхдээ бас эдийн засаг хүнд байгаа гэж мэдээлж байгаа ч дарга гишүүдийн тасагдал өндөр зардал буурахгүй байна гэх юм. Тиймээс тэдний хэрэглэрнээс танаж хөдөөгийн иргэд хөгш настах хүмүүсийг тэтгэр тэтгэмжийг нэмэгдүүлэх боломж байдаггүй юм уу? За Монгол улсын төсөв яг ямар байдалтай байгааг хэлж өгөөч гэсэн иргэд олон байлаа. Сангийн сайд хариулт өгсөн юм. Намайг ажил хүлээж авахд Монгол улсын төрийн сангийн данс хасах 710 тэрбум 19 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй дансыг би хүлээж авсан. Хасах 719 тэрбум төгрөг. Манай санхүүгийн хэн бол одоо улаатсан гэхэд шууд ойлгоно тийм ээ. Ийм улаатсан дансыг л хүлээж авсан. Өнөөдөр энэ улаатсан дансыг чинкэр болох гэж үлээ үзэж байна. Ястаа нөгөө манай ахмадуудын хэлдгээр ард ормоогоо авч урд ормоогоо нөхнө гэдэг шиг юм болж байгаа. Ардаасан ч авч нэг уршин дэвэл урдхан авч арсан дэвэл ингээл явчих. Аль болох та бүгдийнх цалин тэтгэвэр тэтгэмжийг цаг хугацаанд нь олгохын төлөө л ажиллаж байгаа санг юм. Бүх нөөц олцоогоо дайчилж байгаа.
Бид хамтдаа энэ хүнэнд улсын хурлын гишүүд Монгол Ардын намаас сонгогдсон сайд дарга нар ингэж өргөн бүрэлдэхүүнээрээ явж хөдөө орон нутагт ажиллаж байгаа нь за иргэдтэйгээ нүүр тулан уулзаж асуудлыг сонсон газар дээр нь бодит мэдээллийг өгч Монгол Ардын нам иргэдийнхээ дунд байдаг ард түмний нам гэдэг илэрхийлэл хэмээн харагдж байлаа. Энэ нутгаас сонгогдож энэ нутгийн иргэдийн саналыг авахар зорж ирээгүй Захавайсан Төв аймаг, Ховд аймаг, Завхан, Сэлэн, Орхон, Өвөрхангай аймагуудаас сонгогдсон улсын хурлын гишүүдэд Арангай аймгийн иргэд энд хүртэл ирж за мэдээлэл өгч тэдний уулзсанд талархаж байгаагаа илэрхийлэн уулзалтын төгсгөлд хэлсэн юм. Уулзалтын дараа Улаанбаатар хотоос очисон урлагийн баг мөн арангачуудад өргөн бүтээлэхэд дэжээс өргөн барьж айдуугаараа мэдчилгээ дэвшүүлсэн юм. Ноос нолуурын үн